А, Б тоонууд гэж байна. А 2 дуваасан нь Б 3 дуваасандаа тэнцүү бол энэ илэрхийллийн утгыг олоо гэж байна. 2-ны А тэнцүү 3-ны Б-тэй тэнцүү гэдгээс бид нар энд А хуваах нь Б тэнцүү 3-ны 2 гэж үзэж болох юм аа. За, тэгвэл бид нар илэрхийллээ. Тэгвэл одоо хувиргая. 3А-гаас хасах нь Б хуваах нь А дээр нэмдэг нь 2. За, бутархайн хүртүүр хувиар хоёрыг хоёуланг нь юунд хуваах гэж? Б хуваах гэж. За, тэгвэл энд 3-ыг үрждэг нь А хуваах нь Б хасах нь 1 болно. Хуваах нь А хуваах нь Б нэмэх нь 2 болно гэсэн. За, одоо энд А хуваах нь Б чинь 3-ны 2 учраас орлуулчихъя. Тэгвэл 3-ыг үрждэг нь 3-ны 2 хасах нь 1 хуваах нь 3-ны 2 дээр нэмдэг нь 2. За, энэ хоёр хоорондоо ороогдно. 2-оос 2-ыг хасахаар 1. 1-ийг хуваах нь 2 бүхэл 3-ны 2 буюу 1-ийг хуваах нь 3-ны 6 8. Ингээд энд 8-ны 3 гэ хариулт байна.